За, part 2 орсон шүү. Гээл зохицуулаа. Одоо ингээд энэ дээр ингээд скотч наачих нь. За, би өөрөө даасан. Даасан. Яг баха. Цаашаа халдтаа. Шүү. Одоо ишээ. Надад аймар том хийсэн. Өө чи аймар тэгээ болохгүй болгочтیں۔ Бүр ходоод энийг аваад өөрийн ийш тавиад гүйж би Одоо би. Хөө чи. Скотч л өгнө. Чи юм яагаад энэ хугацаа маань дуусчих гээд байгаа. Гэх миний ишгүй шиг тэгэл болчихно. За, тэгээ баяртай. Дараагийн бичлэг жоох удаж байгаад орж магадгүй шүү. За юу. Сарын дараа ч орж магадгүй шүү. Баяртай..